За гишүүлдэгтэй асууж тодорхойлоод зүгээр хэлж яана л да. За зүгээр яг нэг нүг хэлэхэд бол нэг хардас эрдэдэг юм байхгүй. Энэ хууль одоо ердийн шумаараа хилцэгдээд батлагдаад гарах нь бол тодорхой болцсон байгаа. Тийм учраас ингээд одоо нэг өөр нэг газар газрын өөр газараас ирчихсэн улсууч вивиндээ ихтгэл алдарсан юм шиг юм ярих нь бол утгагүй баха. Энийгээ бол бас бид нар өөрснөө бодох ёстой гэж ингэж бодож. За зүгээр өршөөлийн ерөнхийлөгч өөрийнхөө тавьсан хуулинд бас хориг тавьж исэн тийм түүх байдгийл юм байна. Өршөөлийн хуулинд элэг дөрчгчэн өршөөлийн хууль гаргаад өршөөлийн хуулин дээр хориг тавьж исэн ийм түүх бас байдгийм байна. Тэгээ ер нь бол яг хав зүгээр одоо ерөнхийлөгч өөрөө энэ хуулийг бүрэн эрхийг хүрээнд санаачилсан. За ингээд харин одоо зүгээр яг одоо ерөнхийлөгч өөрөө албан бичиг өгөөд энэ хуулин дээр хориг тавихгүй гэж ингэж хэлж болно гэд ерөнхийлөгчийн намын газрын дарга хэлэхээр болж байна гэсэн одоо ийм ойлголт бас байх нь өрөөс хэл ухаа энэ үндсэн үйлдэл холбоотой асуудал яригадаад байна шүү дээ. Тэгэхээр би зүгээр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр бол үндсэн үйлийн цэсийн дүгнэлттэй 5 хоног гээд. Тэгээ би юунаас асуух гээд байна вэ гэхээр бол тамгын газрын одоо хуульчд байна уу? Энд хүн байна уу? Тэгээ тамгын газрын хуульчдаа тамгын газрын хуульчдаас асуумаар байна л да. Яг одоо ингээд энэ үндсэн хуулийн цэцийн дүгнэлт чинь ингээд 5 хоногийн дотор гээд ингэсэн. А гэтэл энүүний чинь одоо тэр хугацаанаас өмнө хойч юм нэг албан бичгээр энийг одоо шууд зохицуулаад явчих тийм бололцоо байд юм уу? Яг одоо ингээд тэр үндсэн хуулиа зөрчихгүй юу гэсэн нэг ийм асуулт байна. Энийг одоо тамгын газрын хуульчд нэг хэлж өгөөч ээ. За хоёрдугаарт нь юу хэлэх гээд байна вэ гэхээр бол одоо энэ улс оронд бол айхтар ноцтой онц байдал үүссэн мэт одоо ингэж яриад байгаа юм. Зүгээр би тэр зөвлөмжин дээр харсан л да. Тэр зөвлөмжин дээр бол улс оронд ноцтой хүнд байдал үүслэх гэсэн юм бол байхгүй. А зүгээр нэг албан тушаал авах өгөх тухайн асуудал яригадаад ингээд улс оронд одоо айхтар ноцтой байдал үүсээд өнөө маргаашгүй одоо ерөөсө яг л энэ албан тушаалыг ер нь одоо бараг цагийн дотор авахгүй бол улс оронд өмнө самунд гэж хэлэх гэдэг юм бол би болоогүй байх гэж бодож байна. Ягаад гэвэл энэ жагсан цугласан хүмүүс бол энийг ойлгосон. Хуулиа санаачлаад хуулийн дагуу яваад энэ юм бүх юмныхаа дагуу явнаа гэж. За зүгээр албан ёсны бас бид нар мэдээлэл авсан л та. Олон хүмүүс жагсан гэдгийг би ойлгож байгаа. Маш олон хүн жагссан. Яг одоо надад би зүгээр одоо цагдаагийн газрынхаа суулгыг ойролцоогоор хэдэн хүн жагссан бэ? Та нарт энэ талбай дээр байгаа хүмүүс гэсэн. Нэг 13800 14000 орчим хүн жагссан гэдэг ийм мэдээллийг бол надад өгсөн. А зүгээр энэ бид нар бол мэдээж энэ одоо жагссан. За бас уурсан бухимдсан инар дээр гэдэг юм бол ойлгож байна л та ойлгож байна. А тэгтээ бид нар зарим нэг юм дээр бол хит хитрүүлэлтэй яриад байх нь бол бас буруу. Яг зүгээр одоо бодит тэмийг бодиттойгоор нэрээд артмын тавьшгаа шаардлагыг бид нар бүгд ойлгож байгаа. Энэ одоо шаардлаганд нийцүүлээд энэ хууль дүрм минима хийгээд батлаад явъя л гэдээ ингэ явьж байгаа. Тийм болохоор ер нь бүгд хэдүүлээ одоо бас нэг жоохон юмдаа бодиттой хандаад за тэгээд энэ хуулийн заалт хугацааг нь аваад ингээд явуул яасан бэ? За энэ хууль төр тэрнгүү одоо ингээд цагаан сарын өмнө одоо ямар ч одоо процедураар явах цагаан сарын өмнө батлагдах нь бол ойлгомжтой асуудал. Тэгэхээр энэ байдлаа үзээд саяны би тэр нэг тамгын газраас асуугаад энүүн дээр нэг тайлбар авчихъя. Тэгээд хэдүүлээ ярилцчихад нэг тал нь багтаага шийдчихъя гэсэн ийм бодолтой байна. За тамгын газар ихнээр. За тамгын газар хуулийн хэлтсийн дарга төвшин жаргал дарга. А саалч асчих уу таага. Ач асчих уу. За асцсан байна. Иш очоод. Чи усатгач. За, эх хэрэгшүний асуултанд хариулъя. Тамгын газрын хуулийн хэлтсийн дарга төвшин жаргал байна. За, хэлтсчүү асуудалтай холбоотойгоор 2016 оны 6 сарын 17-нд бол Монгол Улсын Үндсэн Хуулийн цэцийн 04-р тогтоол бол гарсан. Мөн энэ ондоо бас цэцийн дүгнэлт нь бас гарсан байдаг. Тэгэх хурлаар хүлээж аваагүй учраас цэц тогтоол гаргаж эцэлнэ шийдсэн. За энэ тогтоолын яг үндслэх хэсгийг бол та бүхэнд бас маш танилцуулъя. Энэ хуулийг 2016 оны 1 сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөн гэж ингэж хуульд өдрийг заасан нь эдгээр хуулийг батлагдсан өдрөөс дагаж мөрдөхөөр заасан нь үндсэн хуулийн 26-р зүйлийн 3-р хэсгийн Монгол Улсын хуулийг Улсын Их Хурл аль 9-оор нийтлэх бөгөөд хэрэв хуульд өөрөө заагаагүй бол ийхүү нийтлснээс хойш 10 хоногийн дараа хүчин төгөлдөр болно гэснийг мөн 33-р зүйлийн 1-ийн 1-дэх заалтын Улсын Их Хурлын батлсан хууль бусад шийдвэрт бүхэлд нь буюу зарим хэсэгт хориг тавих гэсэн ерөнхийлөгчийн бүрийн эрхийг
53 дугаар зүйлийн 3 дахь хэсгийн улсын дээчүүх, бусад шүүх үндсэн хуульд нийцээгүй болон аль бий ёсоор нийтлээгүй хуулийг хэрэглэх хэрэггүй гэснийг тус тусад зөрчсөн байна гэсэн үндсэн хуулийн цэцийн тогтоол гарсан учраас тамгын газрын хуулийн хэлц буюу төрийн байгуулалтын байгуулалт ажлын албанаас бол эдгээр хуулийн бүх хугацаануудыг тооцож үзээ. Сая эрдэмтэд жанцсан дараа эдгээр 28-ны өдөр бол хамгийн боломжтой хугацаа байна гэсэн графикийг бол гаргаж өгсөн. Бас сая дээр нь ерөнхийлөгчийн тамгын газраас ерөнхийлөгчийн хориг тавихтай холбоотой асуудлаар бас санаа юу хэлж байна. Дэгийн тухай хуулинд бол улсын хуралд бол эцсийн найруулгыг танилцуулах, ёсчлох, хэвлэн нийтлэх мэдээлэх бүх журмыг бол 53 дугаар зүйлд бол хуульчиж өгсөн байдаг. Энэ 53 дугаар зүйлд бол 53-ын 6 дахь хэсэгт зөвхөн ерхэл амшаад өгч хэвээ. Энэ хуулийн 53-ын 5 заасны дагуу илгээсэн хууль улсын хурлын бусад шийдвэрийг ерхэлчийн тамгын газар хүлээн авсан өдрөөс хойш ажлын 5 өдөрт багтаа ерхэлэгч бол хууль улсын хурлын бусад шийдвэрт бүхэлдэн буюу зарим хэсгийг хориг тавих хэсгээ шийдвэрлэнэ гэж ингэж хуульчиж өгсөн болохоос ямар нэгэн албан бичгээр бол энэ ерхэлэгчийн хориг тавих эрхийг бол эрхээ эдлэхгүй гэдэг бол дэгийн хуулийн зөвшөөрсөн заалт бол одоогор байхгүй. Хаяа хэрвээ гүшүү. Тэр энэ ч одоо нэг ийм юм би сая одоо за хуулийн бичлээс буруу ойлгосон гэж магадгүй. Зөв нэг ийм л ойлголт боллоо шүү дээ. Одоо ерөнхийлөгчийн хамгийн газрын даргаын зүгээс одоо бид нар хориг тавихгүй гэдэг ингээд хэлчихээ цэцийн одоо дүгнэлт бол цэцийн одоо тэр өнөө гаргасан тэр дүгнэлт ч одоо хэрэгсэхгүй болчих чинь гэсэн үг үү? Төвшин жаргал дарга. Саяын микрофоныг асаахан байна. За үндсэн хуулийн цэцийн тогтоолыг бол аливаа бүх албан тушаалтан хуулийн этгээд бол бүхэн бол дагаж мөртгөл үүрэгтэй. Хуулийн дагуу бол гаргаж өгсөн боломжит бүх энэ улсын хурлын тухай хууль, чуулганы уралдааны дэгийн тухай хууль, үндсэн хууль заасан энэ хугацаануудыг бол хамгийн газраас бид бол боломжтой энэ хугацааг 28 байна гэж гаргаж өгсөн. Тэгээ одоо улсын хурлын гишүүд зарим зүйлтэй сандаа гаргаад хэрхэж яаж ирэхээ эдлэх нь бол одоо өөртөө асуулт. Тэгээд энэ бол дараагийн шатны бол үндсэн хуулийн цэц дээр очих магадлал бол байна гэж. За ажлын хэсэг ерөнхийдөө их холдор. Хоёрдугаар микрофон. Яг хоо цэцэн шийдвэрийг үндсэн хуулийг ийм модон ойлгож болохгүй л дээ. Ерөнхийлөгч 5 өдрийн дараа хориг тавихгүй ойлгомжтой тэрийгэ илэрхийлчих юм бол нийтлдэг байсан юм аа. 26-гийн 3-ын үндсэн шаардлага бол 2 байгаа. Нэгдүгürt нийтл гэж байгаа. Нийтлээгүй хуулийг хэрэглэхгүй гэж байгаа. Энэ бол заавал. Нийтлэх бол редакц үндснээс хойш 3 өдрийн дотор аль ч хугацаанд нийтлж болж байгаа. Нийтлсэн хуулийн дотроо хугацаа заасан бол тэр өдрөөс. Хугацаа заагаагүй бол эрдэнэ журмаар 10 хоног гэдэг ийм л хоёр гарцтай шин. Тэгэхээр ерөнхийлөгчийн хоригийг заавал 5 хоног хүлээн гэдэг модон тайлбарыг ерөөсөө хийж болохгүй. Угаасаа ерөнхийлөгч хориг тавих бодолгүй байна. Тэрийг тогтоол эрмэгц илэрхийлж болно. Бичгээр байна уу, амаар байна уу? Одоо би ингээд ерөнхийлөгчийн даалгавраар хориг байхгүй гэдээ энд хилээд сууж байгаа маань өөрөө үндсэн хуулийн цэцэн шийдвэртийн ерөөсөө харшлахгүй. Тэргүй 5 өдрийн дараа хориг ирэхгүй. Ирэхгүйг нь мэдсээр байж 5 өдрийн хүнд суртал байх хэрэг байна уу гэдэг асуудлыг яриад удажчих шít. Тэгэхээр хууль тогтоомжийг ингэж өөрийнхөө модон байдлаар тайлбарлахаа их хурлын тамгын газар одоо болох хэрэгтэй л дээ. Наад цэцэн шийдвэр чи яагаад гарсан гэхээр зарим тохиолдолд нийтлэхгүйгээр хуулийг хүчинтэй болгоод яваад исэнтэй холбоотой. Энэ бол одоо сүүлийн 20 хэдэн жил энэ 26-ын 3-ын нийтлэн гэдэг үгийг янз бүрээр тайлбарлаад тийм хуулиуд бол гарсныг бол өгөөсөхгүй л дээ. Тэрнээс болж ийм залт гарсан. Тэрнээс 5 хоногийн механикаар дуустал нь хүлээ гэдэг залт бол үндсэн хуулинд байхгүй шүү. Нийтлэх бол заавал нийтлэхдээ хоёр салаа зам зааж өгсөн байгаа. 10 хоног эсвэл хугацаагаа зааж өгч болно гэж. За ингээ одоо өөр за хоёр эрдэнэ гэшүү.